Улсын хурлын гишүүн хүний эрхэндээ хорооны дарга оюун дээр өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын тусгай илтгэгч Мишель Фросттэй уулзалт хийлээ. За тусгай илтгэгч Мишель Фрост хүний эрхийг хамгаалагчийн асуудлыг хариуцдаг бөгөөд энэ үүргийн хүрээнд 2010 оны 4-р сарын 30-аас 5-р сарын 13-ны өдрүүдэд манай улсад ажиллана. За альчлалынхаа өдрүүдэд Монгол улсад хүний эрхийн хамгаалагчийг тойрсон асуудал, хууль эрх зүйн орчин ямар хэмжээнд байгаа талаар судалж танилцсан түүндээ үндэслэн зөвлөмжийг гаргах бөгөөд за энэхүү зөвлөмжийг 2020 оны 3-р сарт нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 43-р хуралд танилцуулах юм байна. Уулзалтаар талууд хүний эрхийг хамгаалагчийг хамгаалах хууль эрх зүйн орчныг бүрдүүлсэн олон улсын туршлага болон хүний эрхийг хамгаалагчдад тулгардаг хүндрэл бэрхшээл, за улсын хурлаас баталсан хүний эрхийг хамгаалахтай холбоотой хууль эрх зүйн зохицуулалт, хүний эрхийн үндэсний комиссийн үйл ажиллагаатай холбоотой сэдвэр сансалцсан юм аа.